Ийшээсээ. Жаргах шаргал нарны доо Жахан чи харуулдаа юу хаалгын цаана сүрэ хуйларч хамааг би чамгүйгээр уймарна. Тэнгэрийн Түмэн уртаар цуглаада Энгэрийн ганц улиас шиг энд чамайг би санан хүлээсэн. Харин хоёулаа маргааш манайд очиж аав ээж хоёртой танилцсан штэ. Харин мэдэж байгаа. Гэхдээ сандраад ингээд шээс гоож годох юм. Юу вэ? Юундаа сандардیں۔ Яг гоё гэрте байгаа юм шиг байж шүү за юу. Харин хичээнэ за. Харин орой болчихсон байгаа юм чи хайргаа хүргээд өчөждөх үү гэр лүү? За тоглосон юм харин хүргээд өгье за. За миний охин ирж байгаа мó? Яг ирж ийн гинэ. За аавынх малайг аваад л. Энэ биш дээ. За битгий их юм асуугаад байгаарай. Манай хүн чинь даруухан хэл амыг сугалчих гээд байваа. За ойлголоо. Чи энэ цай сүү шанаж байгаа мó шанаагүй мó? За одоохон цай. Оо миний хайр. За ийшээгээ. Өө за. За ийшээсээ. Ор ор. Сайн байна уу? Ийшээсээ миний. За ийшээсээ миний. За. Сайн байцгаана уу? Сайн байна. Аа би цай хийдэрье. За. За. Миний охины найз залуу юу? Тэ. Үерхдэг гэх юм уу? За. Миний хүүгийн алдар нэр чинь хэн билээ? Алга. Алга. Зөв зөв. За миний хүү чи одоо ямар сургууль төгссөн юм бэ? Аа. Хоёр сургууль төгссөн юм биш үү? Миний хүү хэдэн номерын автобусанд сууж ирэв? Аа. Машинтай юм бэ. Машинтай юм бэ. 210 крон. Бүх хаалга нь сордог. Суудал нь халдаг. Би 98 хийдэг штэ ээж. Уучлаарай. Аа. Яасан хөөрхий. Оо, ээжээ, ааваа, бид хоёрт бэлэгтэй ирсэн. ТВК вү. Интернет телевизийн хосолсон үйлчилгээ бид хоёр тавиад өгөх үү? Тэг тэг. Тэгээ. Тэг тэг. Тавь тавь. За. ТВК вү. Вүгийн кино санд байгаа бүх киног үнэгүй үзэх боломжтой. Телевизээ нөхөөд ухрааж үзэх боломжтой. Гэхдээ тэгээд миний хөө энэ интернетийн дата нь яах вэ? Интернетийн дата хязгааргүй штэ ээж ааваа. Би тэгээ сар болгон сунгуулад өгнө заа юу. Хүүшээ яасан хөөрхөн сэтгэлтэй хүү вэ? Хайраа, бууз авчлаа суугаарай. За. За хоол юм нэг хөө. Баярлалаа. Гараад хүндэрчий гээд хэлжүүл. За яаш шиг. Яг онгоц алдах нэ. Дамбаар. Ёо. Ашгүй намайг гэж бодсонгүй. Бамбар. За хайраа ямар вэ те? Ёстой гоё юм аа. Тусдаа гарахыг хэдэн жил мөрөөдвөө. Тийм штэ. Мөрөөдөл биелдэг л юм байна хайраа. Тийм байна хайраа. Одоо хоёуланд нь хэнд саад болохгүй гэж бодлоо. Баялаа зээ. Хайраа. Хэнд саад болохгүй штэ хайраа. Хайраа. Хэн ирж байгаа юм бол? Тэгээ онгол. Өө ээж. Яа асан удаан хаалгаа тавьдаг. Яа. Та ээж ирнэ гэдгийг хэлэхгүй. Ирээд орч болохгүй нөө. За. Аа? Татагшаа. Гадаа чи ямар халуун юм бэ? Өө ээж. Сайн байна уу та? Чамайг харахад ямар юм шиг байна? Хм? Яа. Гадаа чи яасан халуун юм бэ? Ээ хөл гар өвдөөд бүр. Тэгээд даралт ихсэсэнгүй. За ээж. Цай уучих. Би одоо нэг хүүхэдтэй ухаантай юм байгаа шүү дээ. Хм? Дээр нь бас нэг хүргэнтэй ухаантай юм байгаа юм. Хм? Та нар чинь нэг саяхан нэг лизингээр машин авлуу яалаа? Хм? Намайг ирээд нэг авчиж болохгүй нөө? Эсвэл надаар бензин хийх гээд байдаг юм уу? За ээж. Гэхдээ намайг ирээд авал та. Би болохгүй бол тэр таксины мөнгөний өгье л дөө. За ярьшгаа. Бүр нэг сэтгэлгүй. Хүүшээ. Та нар чи яасан гоё гоё юм авчихсан юм? Өө тийм штэ ээж. Манайх PC молоос ийм гоё хөргөгч авсан чинь энэ хөлдөөгч. За баларсөө. Өө бүр чи бүр мангар олон. Өө бүр. За баларсөө. Өө бүр чи бүр мангар олон. Юу дуугараад байна? Оо тэр биш. Оо shark над руу дайрч байна. Shark над руу дайрч байна. За guys, хэдүүлээ Омегарыгаа үргэлжлүүлээд тоглоё. Тэгээ миний бодлоор өнөөдөр хэдүүлээ бараг энэ тоглоомоо дуусгах байх. Тэгээд яг одоо болвол хэдүүлээ энэ анхны арал дээрээ эргээд ирсэн. Ингээд байж байна. Тэгээд хэдүүлээ энд байгаа худагнуудыг одоо бараг бүгдийг цуглуулсан юм шүү дээ. Одоо нэг дутуу байгаа юм байна. Оо за хэдүүлээ чинь хамгийн сүүлд ваа ийм хар завь хэр байна guys. Ийм хар завьтаас аймар эвгүй юм биш үү. Одоо хэдүүлээ map аа харъя. Хэдүүлэнд нь одоо энэ ийш хараа. Энэ замаар явах ингээд гурван удаа хонх цохиж нөгөө нэг заваан юмнаас чинь зугтах хэвээр нэг аймар даалгавар байна. Өмнө нь бидний шиг чинь гурван удаа цохиж үдсэн юм биш үү. Тэгээ ер нь бол арай гэж орсон. Тэгээд одоо бодох юм бол аймар speed шаардах байх л та. Одоо ер нь ах би одоо энэ хамгийн speed хэд болох хэвээр юм бэ? Харъя да. 300 мянга байдаг нас өө. Boat speed ээ сайжруулахын тулд 300 мянга хэрэгтэй байна надад. 300 мянга. Хэдүүл ийш очиж үзье. 300 мянга. Let's go. Буу байна штэ. Хаана буу байгаа? Э? Хаана буу? Оо энд ийм хонх үе. Одоо энэ шууд Яа, үзээтэй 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 вэж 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 вэж. Яа, аймар гоё. Ямар хэцүү бэ? Хэтэрхий олон байхаар бас ингээд яг аймар хэцүү байна. Ийш явах гэж байна та нар. Ийш явах гэж байна те. Аа, дахиад дахиад оо болж байна. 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 За баяртай. Энд чинь гэхдээ овоо үнэтэй загас шүү. Хэд билээ? 40 мянга. 4 5. За. Цус нь надад хэрэгтэй байсан баярлалаа гинэ. За нөгөө нэг юуныхаа нэг нь олчлоо. Тоглоомоо хадгалаад авнаа. За одоо дахиад хэдүүлээ өөр гурван юм хийгээд тэгээд юуг нь олох юм байлгүй дээ. Тэгэхдээ аймар олон хүн байгаад тах энэ дээр. За энд нэг хүн байсан. Түрүүн өнгөрөөгөөд явчихсан. Тийш явъя да. Хүн болгон өөр юм хэлэхгүй л дээ. Бүгдээрээ загас бариулаад байхгүй л дээ. Яад юм бол аггүй энэ бол нэг анхны хүн байна. Хэдүүлээ одоо ийш явах юм байна. Тэнд чинь нөгөө нэг одоо энэ угсраад байгаа их буугаа тавина штэ.